эрэгтэйчүүдийн дундаж наслалт эмэгтэйчүүдийнхээс 9.7 жилээр бага байна. Нас баралтын голлох шалтгаан нь хавдар болоод осол гэмтэл байгаа нь эрүүл мэндийн байгууллагуудын судалгаагаар тогтогдсон. Тэгвэл эрэгтэйчүүдийн амьдралын чанарыг дээшлүүлэх эрүүл мэнд боловсролын асуудлын шийдвэрлэх арга зорилтын талаар өнөөдөр болсон нийгмийн хөгжилд эрэгтэйчүүдийн оролцоо манлайлал сэдэв чуулганаар хүндэн ярилцлаа. За арх болон тамхины хөсгүй хэрэглэн ирчүүдийн төдэггүй гэр бүл улс нийгмийн томоохон асуудал болсон. За иймд Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс архны хэрэглээг бууруулах талаар зарлиг гаргаж, улмаар улсын хурд засгийн газрын зүгээс иргэцэн шинжилэл хийж тодорхой үр дүн гарсан. За цаашид бүх шатны төрийн байгууллагууд үйлдэлтэн бус учир шалтгаантай тэмцгэд анхаарч ажиллахыг сануллаа. Архи хэтрүүлэн хэрэглэгч донцон иргэдэд тэдний гэр бүл чиглэсэн нийгэм сэтгэл зүй эрүүл мэндийн тусламжийг өргөжүүлэхийн зэрэгцээ бүх төрлийн донтох хэмжээс урьдсан сэргийлэх, соён гэгрүүлэх ажлыг эрчимтэй явуулахад холбогдох байгууллагууд болон аймаг орон нутаг эрүүл мэндийн яам, холбогдох яамдууд онцгой анхаарч ажиллах шаардлагатай байна. Түүнээс гадна тэдгээр иргэдийн нийгмийн асуудалд анхаарч ажил хөдөлмөр эрхтэн дэмжлэг үзүүлэх явдалч нэн чухал байна. Сүүлийн үед иргэдийн тамхиталт, ялангуяа хүүхэд залуусын дондох электрон тамхины хэрэглээ аюулын харанг дэлдэж эхэллээ. Бид бодгын томоохон өөрчлөлт хийхээр төлөвлөж байгаа бөгөөд иргэдч өөрсдийн гэр бүлийн гишүүдийнхээ эрүүл мэндийг хамгаалах үүднээс тамхинаас татгалзахыг нийт ард иргэдэд бас уриалж байна. За эрэгтэйчүүдийн боловсрол эрүүл мэндийн асуудлыг шийдвэрлэх, амьдралын хэм маягийг нь өөрчлөх талаар бодитоо бодлого шийдэл гарган ажиллах шаардлагатайг оролцогчдийн төлөөлөл хэлж байна. Ерөнхийдөө бол хүний хөгжлийг бол юугаар хэмждэг вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүний одоо төрс наслын зөрүүгээр одоо хэмждэг байгаа. За тэгэхээр бол Монгол улсын хувьд бол эрэгтэй эмэгтэйчүүдийн дундаж наслын зөрүү бол ийм нэгэн ийм хол зөрүүтэй байгаа учраас бид нар бол эрэгтэйчүүд рүүгээ чиглэсэн эрэгтэйчүүдийн одоо амьдралын чанарыг сайжруулах эрэгтэйчүүдийн одоо дундаж насыг нэмэгдүүлэх чиглэлээр ийм одоо тодорхой үйл ажиллагаануудыг ийм зохион байгуулах юм. Нийт шаардлагатай. Монголчууд бол эр хүнийг одоо илүү зүтсэн нэг талаасаа. А нөгөө талаасаа одоо эртний хүнийг одоо цаашдаа хүний хүн болох юм гэдэг үднээс нь илүү одоо анхаарал хандуулснаас үүсэж энэ тэнцвэргүй байдал боловсролын төвшин, ажил эрхлэлтийн төвшинд, амьдрахын төвшинд үүссэн. Манай Монгол иргэд бас гэр бүлийн боловсрол гэдэг зүйл дээр илүү анхаарах цаг өнөөдөр болцсон байна гэж өөрөө бас харж байгаа. Ягаад гэхээр иргэдийн сэтгэл зүй бол уламжлалт сэтгэлгээ хараад үзэх юм бол аж ахуй, мал аюугаа эрхэлдэг, тэ гадуур ажиллаа зохицуулдаг гэдэг энэ сэтгэлгээ нөөрэ эргээд одоогийн орчин үеийн гэр бүлд бол сөрөг нөлөө асууж байна гэсэн. За иргэдчүүдийн өмнө тулгамдж буй асуудлуудыг шийдвэрлэх хүрээнд хөдөлмөрийн өндөмжийг нэмэгдүүлэх, за боловсрол мэрэгжил эзэмшигт нь тэгш боломжийг олгодог байх зэрэг алхмуудыг хийх тал дээр улс хурал, засгийн газрын гишүүд санал нэг байгаагаа илэрхийллээ. Өрөөсө үйлдвэрлээс хамаарх осол тийм ээ зам тээврийн осол болоод энэ осол гимтэлт өртөж байгаа хүмүүс бол 97% нь ирчүүд байна. Ийм учраас энэ дээр бид нар нийгмийн зүгээс Монгол Улсын их хурл, засгийн газар, гендер үндэсний хороо зэрэг энэ байгууллагуудын анхаарлыг хандуулж хууль эрхчүү орчныг шинчлэн боловсруулах юм шаардлага бол тулгарч байгаа. Эрэгтэйчүүдийн асуудлыг бид нар зайлшгүй ярих хэстэн тухайн хүний асуудал биш айл гэрийн нэг дүр асуудал болчиход байгаа. Хоёрдугаарт ер нь дэлхийн даяараа нийгмийн сегмент өдрөө чиглэсэн энэ хөшлүүдийг бид нар яваа сүүлийн үед бол гендерийн асуудал, эмэгтэйчүүдийн асуудлыг маш ярьж байгаа. Эрэгтэйчүүдийн асуудал бас жоохон орхигдөж үлдээд байна. Эрүүлэндийн тулгамцсан асуудал байна. Монгол эрэгтэйчүүдийн манд дундаж наслалт бас харьцангуй бага байна. Хэдийгээр дундаж цалин арай өндөр байгаа ч гэсэндэ төрөний хилсэлэн аргаар амьдралаа бүрэн аваад явах хэцүү байна. За Монгол эрэгтэйчүүдийн дундаа 2 хүн дутмын 1 нь тамхи татаж байгаа бол 30 орчим хувийн сар бүр арх хэтрүүлэн хэргэлдэг гэсэн судалгаа гарчээ. За мөн зохисгүй хооллолт болон хөдөлгөөний хомсдлоос үүдэлтэй өвчлөл өндөр байгаа нь анхаарах ёстой асуудал гэдгийг өнөөдрийн чуулганаар онцлон ярилцлаа.